Түүхэн дэх хамгийн аимшигтай урт замын төвчрлүүд. Дэлхийн улс орнууд авто замын сүлжээгээ сайжруулахар зүтгэж байгаа ч замын төвчрэл хүмүүсийн аж амьдралд нөлөөлөх сөрөг хүчин зүйлсийн нэг болж байна. Америкчууд замын төвчрлээс болоод жилд 200 тэрбум долларыг салхинд хийсгэдэг гэсэн тооцоо бий. Тиймээс байгаль дээлтэй тээврийн хэрэгсэл болох ундаг дугуй ашиглах нь хамгийн зөв гарц хэмээн үзжээ. Ингээд дэлхийн түүхэнд хамгийн удаан хугацаанд үргэлжилж маш олон автомашин хамарч ихээхэн хохирол учруулсан 10 замын түвжрэлийг танилцуулъя. 2014 он, Атланта хот. 2014 оны 1-р сарын 28-нд маш их цас Атланта хотын метрополитан бүсийг нөмрөв. Онгоцнуудын нислэг цуслагдаж хойшлогдов. Сурагчид ангидаа сургуулийн автобусандаа хонжвэ. Худалдан авагчид супермаркетуудад унтаж, олон мянган жолоочнор хөлдөө зам дээр машинтайгаа гацав. Түгжрэлд орсон машины тоо 1 сайд хүрчээ. Түүгээр барахгүй нэг эмэгтэй түгжийн дунд машиндаа хүүхдээ төрүүлсэн байна. Гэхдээ үүнээс жаймшигтай түгжрэлүүд хүн төрлөختний түүхэнд байлаа. 1969 Бэтл, Нью-Йорк. 1969 оны 8-р сарын 16-нд сая гаруй хөгжим сонирхогчид Америк нэгдсэн улсын Нью-Йорк мужид болсон Woodstock Rock хөгжмийн наадмыг зорив. Хөгжмийн фестивалд ирсэн 500 мянган оролцогч болон бороо манан ихтэй байсан шалтгаанаас үүссэн энэхүү явдлыг замын төвжирэл гэхээсээ илүү түүхэн үйл явдал байсан гэж үзэх хүмүүс бий. Үүнээс болж Нью-Йорк хотод 3 өдөр үргэлжилсэн урт гэгчийн төвжирэл үүсв. Төвжирсэн замын уур амьсгал ямар байсан гэж бодно. Зорчигчид ясмэлхийн мэт мүлхэж буй машинуудын хац цонхоор цуухын хууч хуурч зарим нь замын хажууд шаарлаг хийж байв. Нэг хэсэг нь буцаад явахыг оролдсон ч бүтлгүй, ихэнх нь машина зам дээр хаяж Woodstock руу алхаж байсан гэдэг. Эцэст нь наадмын нийт 186 мянган тасалбар борлуулсан боловч хагас сая гаруй хүн цуглаарчээ. Мэдээжийн хэрэг ихэнх нь туулажилсан учраас энэ нь анх зарласан тооноос хэд дахин илүү байсан хэрэг. Тэр үед хамгийн алдартай дуучид нэстэг тэргээр хөргөлсөн байна. Тайзан дээр нэрийг нь дуудсан дуучид замын бөглөөн дунд хараал тавьж байхад зохион байгуулагчд яах ч учраа олохгүй байсан гэдэг. 32 км-ийн урттай 3 өдрийн турш үргэлжилсэн энэхүү төвчрлийг нэстэг тэрэг оролцуулан зохицуулж хэвийн урсгалд оруулж байжээ. 1990 он, Баруун болон Зүүн Германы хил дээр. 1990 оны 4-р сарын 14-ны өдөр Берлиний ханыг нурааж хоёр Германыг нийлэх үед Германы иргэд анх удаа улаан өндөгний баярын үеэр хил давж хамаатан садантайгаа уулзах боломжтой болжээ. Гэвч Берлин дэх холбоотны шалган нэвтрүүлэх хил орчмын зам дээр 18 сая автомашин оролцсон томоохон түгжрэл үүсжээ. Уг түгжрэл хамгийн олон машинтайгаараа Гиннесийн номонд орсон байна. Гэвч энэ нь мөн л түгжрэл гэхээсээ баярт үйл явдал болж исэн учраас түүхэнд тэмдэглэгдэжээ. 2011 он, Чикаго. 2011 оны 2-р сарын 2-нд 50 см зузаантай цас орж Чикаго хотын хучсны улмаас төвчрэл үүсжээ. Цасан шуурга замын хөдөлгөөний ойролцоогт таарчээ. Машинуудын шил цасанд бодогдсон халтрага үүсж үзэгдэх орчин муу байснаас болж гарсан ослууд Lakeshore Drive зам дээр хөдөлгөөнийг бүрэн зогсов. Цаг агаарын нөхцөл байдлаас болж жолооч нар 12 цагийн турш халтрагатай зам дээр явах хэрэгтэй болсон юм. Түгжрэлд орсон жолооч нар цасаар байлдах 6 дарах метр цагийг өнгөрөөж байв. 2001 он, Нью-Йорк. 2001 оны 9-р сарын 11-нд Дэлхийн худалдааны байгууллагын ихэр цамхаг нурснаас хойш хэдэн өдрийн турш хотын удирдлага Манхэттен орох гарах гүр хонглоодыг хааж тусгай зориулалтын тээврийн хэрэгслээс босдыг нь хоригложээ. Үр дүн нь маш том түгжрэл үүсжээ. Нью-Йорк хотод энгийн өдөр явхад хэцүү байдгийг бодоход тэр үед ямар байсныг төсөөлөхөд бэрх. 2010 он, Бээжин. 2010 оны 8-р сарын 14-ний өдөр Бээжин хотоос төвд орох G110 томоохон хурдны зам дээр дэлхийн түүхэндх хамгийн удаан бөгөөд урт үргэлжилсэн замын түгжрэл болжээ. Энэхүү түгжрэлийн шалтгаан нь тээврийн хэрэгсэл олноор зорчдог замуудын засвар, тойрч явхаас зөрүүдэлсэн жолооч нар тэднээс олж гарсан ослуудын улмаас хойноос урагш чиглэсэн 11 өдөр үргэлжилсэн түгжрэл үүсжээ. Тэнд байсан жолооч зорчигчдийн цаг хугацаа нь гатсан мэт санагдаж байсан гэдэг. Түгжрэлийн улмаас хэдэн зуун мянган автомашин болон Бээжин хот руу барилгын материал зөөж байсан том аварын автомашинууд олон хоногор саатсан байна. Түгжрэлийн үеэр жолооч нар бүтэн өдөрт дээд тал нь 1 км зам л урагшилж байв. 101 км-ийн урттай энэ түгжрээнд зарим жолооч машиндаа 5 хонсон байна. Тэд машиндаа заримдаа хажууд нь, заримдаа дээр нь, доор нь идэж унтаж гар нүрээ угааж хөзөр тоглож байв. Энэ үеэр зам даавах худалдаа хийдэг наймаачд олширчээ.
Чан Бароноор гихчээр Цэврус дэлгүүрт 1 юан гэдэг бол төвжирлийн дундуур хүмүүс бизнес хийж 15 юанаар зарж үүнийг дагаад тамхины үнч тэнгэр татжээ. Цагийн зөв хөдөлсөнч машины хурд эргээгүй ил өдрүүдэд 100 км үргэлжилсэн урт зам даваа амьдардаг бүс нутгийн иргэд Жантай гоймгийн газар, дэм буудл, ундаг дугаан худалдаа зэрэг маш олон бизнесүүдийг амжилттай хийж чаджээ. Мөн төгжрлийн ачаар ердийн үеэс 10 дахин өндөр үнээр жолооч нарт халуун хоол ундаа зарсан наймаачид унтаж буй жолооч нарыг дээрэмдсэн хулгайч нар баяжив. 1980 он Лион Парисын чиглэл. 1980 оны 2-р сард олон мянган Парисын амрагчид Альпийн нуруунд дах өвлийн сууцаа орхиж нийслэл рүү буцаж байсан үед цаг агаар модов. Үр дүн нь Лион болон Парисын хооронд түүхэндээ хамгийн урт буюу 176 км урттай төгжрэл үүсжээ. Уг төгжрэл Геннесийн номонд хамгийн урт төгжрэл болж бичигдсэн байна. 2005 он Хьюстон. 2005 оны 9-р сарын 20-нд Рита Химиг хар салхи Техас мужийн том хотуудын нэг Хьюстонд ойртох үеэр шуурганаас оршин суугчдыг хамгаалахын тулд нүүлгэн шилжүүлж байлаа. Хар салхинаас зүгтэж явсан 2 сая гаруй оршин суугчид Interstate 45-р зам дээр төвчрөв. Хар салхины үеэр төвчрлийн урт 159 км төрчээ. 38 градусын халуунд хүмүүс ангаж салхины хурд заримдаа 225 км цагт хүрч байлаа. Гэхдээ төвчрэлд орсон хүмүүсийг ад дарьж Рита хар салхи Хьюстон хотын зүүн талаар нь өнгөрчээ. Энэ төвчрэл 48 цаг үргэлжилсэн цувааг үүсгэсэн хэдий ч нүүлгэн шилжүүлэх үйл ажиллагаагаар олон хүний амийг аварч чадсан билээ. 2012 он Москва. Хүйтэн өвлөөрөө алдартай Орсын хотуудыг цасан шуурга барьц алдуулах тохиолдол олон байдаг. 2012 оны 11-р сарын сүүлээр Санкт-Петербургээс Москва орох зам дээр цаг агаар муудаж, хүчтэй цасан шуурга болсны улмаас томоохон төвчрэл үссэн юм. Энэхүү 201 км-ийн урт төвчрэл 3 хоногийн турш үргэлжилжээ. Орсын онцгой байдлын яам, жолооч нарт зориулж зам дагуу майхан барьж, халуун хоол цай өгөх зэргээр тусалж сэтгэл зүйчдийг ажилуулж байлаа. Мөн тусламжинд арх хүртэл багтаж байсан гэдэг. 2009 он Сан Пауло. Сан Паулогийн гудамжинд өдөр бүр мянган мянган шинэ машин нэмэгддэг. Бразилийн энэ хот аймшигт төвжрэл үүсгэрээ алдартай. Сан Паулогийн оршин суугчд нь ч энэ төвжрэлд тассан хүмүүс. Зарим нь машиндаа сахлах ус нь нөгөө хэсэг нь төвжирч зогсохдоо хажуугийн жолоочтойгоо хууч хөөрч өнгөө ярина. Гэтэл 2009 оны 6-р сарын 1-н Лав гарагийн орой хотын гол замуудад 295 км үргэлжилсэн аймшигт төвжрэл үүсв. Хотын замын 3/1 нь төвжирч рекорд тогтоожээ. Замын төвжирэл хүмүүсийн сэтгэл санаа, бизнесийн амжилтанд сөргөөр нөлөөлж байдаг. Сан Паулод хот дотоох үргэлтийн үйлчилгээ маш хүнтэй. Тиймээс нэсдэг тэрэгний бизнес урт хожид байгаагүйгээр цэцэглэж байгаа ажээ. Сонирхуулахад хэдэн жилийн өмнө манай улсын гашуун сухатын бомб нүүрс тэрэлсэн автомашинууд ар араасаа цуврын 60 гаруй км цуваа өсч байлаа. Учир нь тэр үед бүгдээрмдах хятад ард улсад ган гачуу болсны улмаас ус ихээр хэргэлдэг уур хаанууд олборлолтод басчжээ. Үүнээс олж бүгдээрмдах хятад ард улс Монголоос авах нүүрсний хэмжээгээ огцом нэмэгдүүлж, улмаар нүүрс очсон машинууд хил рүү цовж байв. Хятадын гаалийг хүлээх сунжирсан дараалалд ачааны машины жолооч нар олон хоног нүүрсний тоосонд дарагдсан машиныхаа кабинд дүнжиж, хоол идэн жолооч нарт тамих ус хүнс дизель түлш зэргийг худалдаачид зарж, тэнд жижиг зах зээл цэцэглэж байв.